Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. За энэ өнөөдрийнхөө дугаараар та бүхэнтэйгээ дахин уулзч байгаадаа маш их баяртай байна. Энэ удаагийн дугаараар та бүхэнтэйгээ хэрхэн одоо хог хаягдлыг багасгах вэ те? Хэрхэн одоо бас өрхийнхөө зардлыг хэмнэх вэ гэдэг талаар ярилцахаар шийдлээ. За энд маань одоо маш их зүйлээс хамаарна. Гэхдээ маш энгийн хідэн ахалхмаас эхлэхэд маш их өөрчлөлтийг авчирд юм аа. За тэгээ би та бүхэнд өөрийнхөө хэрэгжүүлдэг аргуудаас сонирхуулъя. Та бүхэнд бас санаа авах зүйл байж магад. За хамгийн ихний зүйл болохоор ямар нэгэн сав баглаа бодлоо одоо ийм шилэн савнд дахин угаагаад хэрэглэх боломжтой юм савнд хийвэл маш сайн. За одоо жишээлбэл тараг бол одоо дэлгүүрээс худалдаж авахар дандаа пластик савтай байдаг шүү дээ. Тэхийнхээ оронд одоо өөрсдөө таргаа бүрээд энэ шилэн саваа байн ашиглах боломжтой. Тэгвэл маш их пластик хог хэмнэн. За мөн сүү одоо байдаг тийм үү? Трапак савлгаатай болсон одоо сүүнүүд бас пластик савнд байдаг. Ийм шилэн сав аваад одоо малчтаас юм уу те өөрсдөө ийм шилэн савтай болчвол одоо шингэн зүйлээ бас сүү гэ би ийм шилэнд авчдаг. За мөн бас ийм шилэн савнууд би их цуглуулнаа. За тэгээд ийм ногоо бас би дардаг. Тэгээ ногоогоо ийм хийх одоо эсвэл бол янз бүрийн пластик зүйл худалдаж авсан зүйлээ ийм шилэн савнд шилжүүлээд гэртээ хадгалцдаг. За энэ маань эрүүл мэндийн хувьд ч гэсэн бас маш ач холбогдолтой. За тэгээд дараачийн бас нэг зүйл бол гялгар уут хэмнэх. Гялгар уут хэмнэх арга юу гэдэг вэ гэхээр одоо ийм даун уутнууд би талхны юм ууттай дэлгүүрт ороход нэг талах дэлгүүрт байдаг ч гэсэн гялгар уутанд хийж өгöd байдаг. Би болохоор талхаа бас өөрөө барьдаг ч гэсэн нэг даавуу уутанд ингээ хадгалдаг. Даавуу уут маш сайн ингээ шинээр нь удаан бас хадгалдаг. Даавуу уутанд хийгээд яг зориултын нөгөө нэг талах хадгалдаг. Миний барьсан талах юм байна. Ингээ гоё юм шүү дээ. Тэгээд модон савндаа хадгалцдаг. За энэ даавуу уутнууд мөн бас дэлгүүр явахдаа нөгөө гялгар уутны оронд бас та бүхэн цүнхэндээ байнга даавуу уут авч явал гялгар уут худалдаж авахгүй, гялгар хог уут гарахгүй, үйлдвэрлэхгүй байх давуу талтай. Дандаа ийм даавуу уутнууд ингээд олон дахин угаагаад ашиглах боломжтой. Ийм даавуу уутнууд ашиглаж сураарай. За нэг үе бол даавуу уутнууд нэлийн сайн хүмүүс ашиглаж сурсан байлаа. Гэхдээ марталгүй цүнхэндээ ингээд жижиг хэмжээнийх ч бас байдаг. Аваа явж ивэл. За миний бас хэрэглэдэг өөр нэг арга гэвэл гал тогооны хог хаягдал одоо тий гал тогоонд хэрэглэдэг одоо хүнсний скотч гэж ярьдаг нөө шинээр нь хадгалдаг уутыг оролдог одоо орчин үеийн биологийн шийдэл бол одоо ийм зүгийн балны лаваар хийсэн ийм алчуурууд одоо гардаг болсон байлээ. Би энийг одоо нэлийн хэрэглээд олзуурхаж байгаа. За энэ янз бүрийн хэмжээтэй ингээ гардаг. Айгуугаа ингээ зүгийн бал үнэртдэг. За энэний талаар би тусдаа бичлэг хийсэн та бүхэн энэний талаар сонирхуулаас тэр бичлэгийг үзээрэй. За энийг яаж ашигладаг вэ гэхлээр бүхэл төрлийн одоо жишээлбэл юу яадаг штэ. Бид нар бол одоо энд өглөөний цай өдрийн хоол эднэрээ бол ажил сургууль руугаа аваа явдаг. За ийм савнууд байдаг тийм үү хуванцар савнууд. Энэ гэхдээ хуванцар сав биш. Энэ болохоор бамбуусаар шахаж хийсэн сав байгаа. Энийг болохоор би хүүхдэд өглөөний цай гэдгийг бэлдээд өгөө явуулдаг. За ийм янз бүрийн ийм савнуудыг бас оруулж болно. Эсвэл бол одоо нөгөө нэг үнэрийг хадгалах үүднээс бас ингээд ороож болно. За одоо би бас заримдаа ингээд талхын шинээр нь хадгалахын тулд энийг сэндвич юм уу те янз бүрийн одоо буудлын талах эднэрийг би одоо энд нь ингээд боогоод өгөө явуулчихдаг. За тэгээ энийгээ бас дахин угаад цэвэрлэх боломжтой. Энэ бол үнэхээр бүхэл зүйлийг оролдог одоо сав таглаа одоо боодлыг одоо энэ сав таггүй байдаг гэхэд одоо энийг та бүхэн ингээд бүрхээд одоо энийг бас давуу тал гайхалтай тал гэх юм бол агаар нэвтрүүлэхгүй бактери үүсэхгүй байдгаараа давуу талтай. За ингээд энэ лааны вакс маань хүний биеийн температур гарын дулаанаар ингээд хэлбэрт ороод ингээд бэхжчихдэг байгаа. За тэгээд энэ маань ингээд агаар салхих
орохгүй. Ингээ хөргөчөндөө хийгээд хөргөчүүл бүр бихчээд бих болдог гэсэн үг. За ийм хүнсний скотч тий гялгар ууд одоо энийгээ бас хөлдөөж бас болдог. Янз бүрийн ногоо хөлдөгч байгаа зүйлээ боогоод ингээд базаад за энэ бичлэгийг та энийг яаж хэрэглэх арчлах талаар та бүхэн тэр бичлэгийг үзээрэй. Энэний талаар сонирхож байгаа бол энэнийг бас би Монгол энэний бизнесээс өргөжөөсөө гэж бодож байна. Яагаад гэвэл маш байгаль дээлтэй хаягдлаа гэхэд маань байгальд маань хор болохгүй үлдэх зүйл юм аа. Тийм учраас би энийг маш их дэмжиж байгаа. Тийм учраас би тусгай бичлэг хийж оруулсан байгаа шүү. Сая одоо хоолоо авч явдаг гэж ярьсан бас нэг хог хаягдл хэмнэх арга бол өөрсдөө хоолоо бэлдэх. Ер нь бол хүн болгон гэртээ өөрсдөө боломжоор хүнсээ бэлдвэл нөгөө сав баглаа боодлын хаягдал маань маш ихээр багасах юм аа. Одоо ажил дээрээ хоол захиалж авал дандаа сав боглоо байдалтай дандаа пластикаар ирдэг шүү дээ. Тэрний оронд та одоо ийм олон дахин хэрэглэх боломжтой ийм савнууд өөрсдөө худалдаж аваад хоолоо бэлдээд аваа явж явах юм бол маш их хог хэмнэх боломжтой юм аа. Маш их байгаль орчинд ээлтэй шийдэл байх болох юм аа. Мөн таны эрүүл мэндийн хувьд ч гэсэн маш том хөрөнгө оруулалт байх юм аа. За ийм сав боодлын хувьд бас та бүхэн одоо пластик бол илэгдэх тусмаа улам хор нэмэгддэг. Тийм учраас сав баглаа боодлоо сонгохдоо болж өгвөл бас ийм металл сав юм уу эсвэл бол бамбусаар хийсэн ийм савнуудаа сонгож авч байгаарай. За дараагийн нэг зүйл бол одоо ахуйн хэрэглээнд угаах зүйл энэ тийм бокс савн. За би та бүхэнд өөр ахуйнхаа бокны хэрэглээг яаж шийддгийг харуулъя. За энд би юу сонгож авдаг вэ гэхээр ийм угаадаг ийм юу гэдэг самар байгалаас гаралтай ваш нус гэд одоо ийм байгалийн гаралтай ямар нэгэн парфюм одоо юугүй үнэртүүлэгчгүй энэ маань өөрөө ингээд одоо энэ дотор юм ууттай дагалдаж ирдэг. Ер нь бол нэг угаахтаа нэг 2-3 бүрэнхийг энэ уутанд нь хийгээд угаах хувцастайгаа зүг хийчихэд маш гоё өнгө ордог. Тэгээд мөн ямар нэгэн одоо сүүлийн үеийн угаах бодиснууд чинь дандаа юм химийн бодисоор хийгддэг. Тэгээд тэр нь хувцсанд ингээд наалтаад гардггүй. Тэр нь эргээд биднэрт хашилт үүсгдэг. За энэ бас тийм хашилттай хүмүүст маш тохиромжтой. Хашилттай хүүхдүүд юм уу хүмүүс байдаг тийм хүмүүс ийм угаадаг ийм самраар угааж ивэл маш сайн. За дараагийн бас нэг одоо хашилттай эмзэг арьстай мөн одоо байгаль орчноо хамгаалъя гэж байгаа хүн тийм угаалгын тэр нундаг авах болгонд одоо пластик савнууд ирдэг шүү дээ тийм гарын савнч ялгаагүй нөгөө дээр нь ингээд дараад угаадаг гарын савнгууд маань бас пластик л дагалдаж ирдэг. Тэрнийхээ оронд та өөртөө ийм хатуу савн хэрэглэж ивэл бас хог хэмнэх бас давуу тал. За энэ бол миний бок. Одоо энийгээ би үрээд жижиг өрүүлээр үрээд тэгээ хувцастайгаа хатааж агаад хувцас угаадаг байгаа. Ийм хувцас угаадаг бор савн байна. За дахиад бас нэг ийм хувцас угаах бас орчин үеийн бас нэг юм шийдэл байдаг. За энэ болохоор ийм одоо ийм угаадаг юм өндөг байдаг. Эко эг гэд. Энэ яадаг вэ гэхээр одоо ийм дотроо ийм жижиг ийм үрэлнүүдтэй энэ үрэлнүүд маань маш олон удаа ашиглах боломжтой. Нэг удаа биш. Одоо нэг ийм юу гэтэл 144 угаах боломжтой. Тэгээ энэ маань бас байгальд ээлтэй зүйлээр хийгдсэн. Одоо та бүхэн харж байгаа. Одоо хүүхдийн бага насны няраа хүүхдийн хувцсыг ч угааж болохоор ийм зүйлээр хийгдсэн. Бас байгальд ээлтэй байгаль орчноо хамгаалдаг хүмүүс бол иймэрхүү зүйл сонирхдаг. Би бол ийм зүйлэнд үнэхээр дуртай. Дэлгүүр орохоор дандаа ийм байгаль ээлтэй олон дахин ашиглах боломжтой тий хог баг гарах зүйлийг юм а дандаа хайж ирэх хийлдэг. За тэгээ тийм сонирхолтой хүмүүс бас олон байгаа ах гэж бодоод санаа аваасай гэдэг үднээс бас хуваалцаж байна. За дараагийн бас нэг арга бол одоо бас л ариун цэврийн хэрэглээ. Одоо бүсгүүчүүд бидний ариун цэврийн хэрэглээ одоо
асар их шүү дээ. Одоо тампон, өдөр тутам тэгээд маш их одоо тэр маань эргээл байгальд сөргөөр нөлөөлөх зүйлүүдээс бүрддэг. За тэрний шийдэл болсон одоо юм нөгөө нэг менструацийн аяга байдаг. За энэ аяга бол би бас нэлийн хог хэмнэх одоо байгаль орчноо бас хог хаягдлаас баг хог хаягдл үйлдвэрлэх ер нь бол шийдэл гэж үзэж байгаа. За ийм аяга байдаг хэмжээгнүүдэрээ. За ийм ариутгах ийм савтайгаа. За зарим хүмүүс хоолныхоо савнд ариутгаад идэм лээ. Надад бол тэр бол нэг тийм тааламжтай санагдахгүй байгаа. Ийм аягтай эсвэл бол зориултын тийм сав гаргаад авчих хэрэгтэй. За тэгээ ийм энэ аягыг бол одоо хамгийн багадаа 8-аас 10 жил хэрэглэх боломжтой. Тэгэхээр та ямар их ариун цэврийн хэрэгсэл, ямар их пластик хогнууд хэмнэж болох вэ гэдгийг та бүхэн өөрөө тооцоод бодож болох бах. Мөн бас маш их мөнгө хэмнэн. Та бодоод үзтээ. Одоо тампон энэ өдөр тутам энэ синтетикээр хийж байгаа зүйлүүд улам үндэл ороод байгаа шүү дээ. Хэдий байгаль дэлгүү материал ч гэсэн тэгээд та нэг удаа юм хөрөнгө оруулаад нэг юм аяга авцсан байхад энийгээ одоо ер нь бол хоёр байвал зүгээр нөгөө нэгийг ариутгаад нөгөөдгийг хийхэд тэ хэрэглэхэд. За тэгээд ариун цэврийн хэрэгсэл рүү эмэгтэйчүүд рүү орсноос нэг бүсэн яриа дуусгачих. Өдөр тутамдаа ийм бас нөгөө нэг за эмэгтэйчүүдийн ариун цэврийн хэрэгслөө орсноос нэг бүсэн одоо хэлэлтэд дуусгачих. Надад бас нэг юм юу байдаг. Одоо ариун цэврийн хэрэгслийн өдөр тутмын оронд мөн бас одоо биений юм ирсэн үед орой одоо энэ аяга хийгээд унтахад хальчихгүй гэж санаа зовж байгаа юм урт юм олон дахин угааж болохоор одоо өөртөө хийгээд авчиж болно. Одоо энэ хойно коноптой ингээд том жижиг хэмжээгээр. За би болохоор нэг юм урттай одоо биений юм ирсэн үед хийдэг. Тэгээ нэг нь болохоор юм өдөр тутамдаа эргэлдэг юм жижиг юм хоёр зүйлтэй. За энийг би хэрэглэж эхэлснээс хойш энэ аягахан энийг хэрэглэж эхэлснээс хойш би одоо ерөөсөө бол тийм өдөр тутам тэр ариун цэврийн хэрэгслүүд бол авахаа болсон. Маш их мөнгө хэмж байгаа. За тэгээд бас одоо өөр хог хаягдл хэмнэх зүйл бол шүдний цойз байдаг тийм үү. Шүдний цойз одоо 3 сар боллоод солих хэрэгтэй байдаг. За тэгэхээр тэр маань дахиад пластик, дахиад хог хаягдл тэр бүхэн хайчих үлээ тий. Хэдэн мянган тэр бүхэн дэлхий дээр амьдарч байгаа үлээ тий. Тэрний бас нэг шийдэл бол одоо юм бамбусаар хийсэн. За энэ болохоор шинэ болохоор задлаагүй байна. Би задлаад харуулъя. Бамбусаар хийсэн сүдний сойз байгаа. Энэ маань болохоор өөрөө байгалийн материал учраас хаяхад өөрөө буцаагаад байгальдаа шингэх боломжтой зүйл юм аа. За би иймэрхүү сойзнууд хүүхдүүдтэй ч гэсэн хэрэглэдэг. Янз бүр байдаг. Тэгээд энэ үс нь бас хатуу зөөлөн гэж байдаг. За ингэж яваад тавьчихдаг. За энэ сүдний сойз бол маш сайн хог хаягдл хэмнэх байгаль орчноо хэмнэх бас зүйл юм аа. За өөр бас нэг зүйл гэвэл гарын савн гэж би ярьсан юм уу? Гарын савн мөн бас үсний шампунь. Одоо юм хатуу шампунь гэж ярьдаг юм шампунууд одоо гардаг болсон. Тэр пластик савтай шампунь ангижруулах хэрэггүй. Одоо ийм шахмал ийм савн хэрэглээд хаяхад танаас бас хог хаягдл гарахгүй нөөг зеро. За тэгээд савнгаа бас одоо нөгөө нэг хөөсөлтийнхээ тулд одоо энэ цаанаас юм ууттай бас ирдэг. Савнгийн уут гэж ярьдаг. За иймэрхүү байгаль дээлтэй зүйлүүд та бүхнийг би хэрэгэлж сураасай гэж өөрсдийнхөө боломж бололцоогоор аль болох хэрэгэлж сураасай гэж хүсэж байна. Яагаад гэвэл бид нар байгаль орчноо хамгаалах нь бидний үүрэг юм аа. За тэгээд ийм
хатуу шампунь хэрэглэснээр та бүхэн тэр ангижруулах шампуны пластик хогноос салах боломжтой. Мөн одоо хатуу гарын савн хэрэглэснээр та гарын савн бас дүүшинд ижигсэн дүүшинд орохдоо ч гэсэн бас дүүшний ийм савнгууд байдаг. Ийм савнгууд. За тэгээд та бүхэн одоо цэвэрлэгээнийхээ одоо тий материалуудыг ингэж байгаль дээдлээ зүйл сонгосноор таны гэрээс ер нь бол пластик хог гарахгүй маа. Манай гэрээс бол пластик хог ер нь гардггүй. Одоо энэ болохоор биеийн савн байна. Юуны цэцэргантай биеийн савн. За манай гэрээс бол ер нь л бол нөгөө нэг манай ойр хавьд одоо нөгөө нэг онгорхой нөгөө нэг савлаа боглоогоор одоо юм саваа очиж аваад дүүргээд авах тийм дэлгүүр бол байхгүй. Тийм учраас супермаркетуудаас авсан хүнсний маань сав баглаа бодлны хог л гардггүй гэхээс манайхаас өөр хог гардггүй. Одоо галтгоондоо энэ зүйлүүдээ хэрэглэждэг. Тэгээд дэлгүүр явахдаа даавуу уу явцдаг. Тэгээд тараг ер нь бол хоол хүнсээ өөртөө бэлтждэг учраас биднэрт пластик хог хэрэглэх ерөөсөө шаардлага гардггүй. За одоо жишээлбэл будаа энэ төр авлаа гэхэд одоо цаанаасаа пластик хогтой ирж байгаа бол тийм л хогнууд манахаас гардгаас биш өөр хог гардггүй. За тэгээд ер нь бол манахаас юуны ногоо тэгээд жимсний хайлсэл маш их гардаг. Зүйл миний хэрэгэлдэг зүйл гэвэл одоо энэ нөгөө нэг нүүрний цэвэрлдэг юм одоо мейкап радиа гэдэг мейкап арилгадаг юу байгаа. Нөгөө нэг хүн хэрэгэлдэг штэ одоо эмэгтэй хүмүүс нөгөө нүүрнийхээ будгийг арилгах гад нүднийхээ будгийг арилгах гад хүн хэрэгэлдэг. Тэрийг маань орлох зүйл юм аа. Энэ болохоор үнэхээр сайн арилгадаг. За би нүрээ буддаггүй. Гэхдээ одоо зарим үед одоо нүүр бохор санагдсан үед дахиад нэм арчмаар санагдсан үед иймэрхүү зүйлээр цэвэрлээд арчилчдаг. Энэ удаагийн бичлэгээс та бүхэнд авах санаа байсан болов уу гэж найдаж байна. За та бүхэн ч гэсэн надтай бас санаа бодлоо хуваалцаарай. Өөрсдөө та бүхэн яаж байгаль орчноо хамгаалдаг, яаж байгаль орчиндөө ээлтэй зүйл хийж болох уу те. Тэр бүгдээсээ та бүхэн бас бусдаагаа хуваалцаарай. За хамгийн сүүлд хэлэх юм бол ус байна. Усыг та бүхэн хэмнэж сураарай. Ус бол үнэхээр чандман эрдэнэ шүү. Бидний хойч ирээдүйд усны дутагдал яах ч аргагүй үүснэ. Унтны усны асуудал. Тийм учраас та бүхэн одоо шүдээ угаахтаа дүүшинд орохдоо бити усаа гойжуулж хамаагүй орхиорой. Ус хэмнэх маш олон арга байдаг шүү. За бид бүхэн одоо аягаа угаахтаа бас тосож бас угааж сурвал маш сайн. Гойжуулж биш те. Одоо тэр чинь ундны ус шүү дээ. Ундны усаа зүгээр л гойжуулаад ухаад чинь зарим хүмүүс зүгээр устай бол ингээд яг хизээж дуусшгүй юм шиг ингэж ханддаг. Тийм шүү. Ус бол үнэхээр хизээ нэгэн цагт хомсдолд орно. Үнэхээр бол усны хомсдолд орох цаг удахгүй ойрхон байгаа шүү. Бүр судалгаа байдаг. Тийм учраас та бүхнээс хүсэх зүйл та бүхэндээ санал болгох зүйл бол усыг маш сайн хэмнэж сураарай. Тэгээд усаа мөн бас хэрэглэхдээ шүүж ундныхаа усыг хэрэглэж байгаарэ гэж зөвлөмөр байна. За тэгээд энэ удаагийн дугаар таалагдсан бол та бүхэн миний сувагт subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгүүд маань бас маш сонирхолтой бичлэгүүд байх болно. Надтай хамт байсанд та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай.